Хөвсгөл аймгийн сангийн далай руу хэрхэн аялах вэ? Аялагч та бүхэн сангийн далай руу аялахаар шийдсэн бол Завхан аймгийн Ихүүл сум хүртэл 793 км засмал замаар яваад сангийн далай нуурынхаа урд ирэх хүртэл 67 км шорон замаар хүрч болно. Аль эсвэл Хөвсгөл аймгийн Мөрөн хот хүртэл 779 км засмал замаар яваад сангийн далай нуурынхаа хойд ирэх хүртэл 120 км шорон замаар бас хүрч болно. Хөвсгөл аймгийн сангийн далай хэрхэн хүрэх вэ? Бид одоо сангийн далаараа явж байгаа. Хөвсгөл аймгийн төв хүртэл засмал замаар яваад аймгийн төвөөсөө урагшаа сангийн далаа руу нэг 100 орчим явдсан юм шиг байна тийм. Хөвсгөл орол Хөвсгөл далаар бол их их урсгал яваад байдаг тийм. Сангийн далаа руу явдаг бас шин далаа үзэх гээд 100 км тогтлон байна. Аймгийн төвөөс 2.3 км сайжруулсан шорон замаар урагшаа гараад цагаан уул явах замаар цаашгаа өргөжлөж явж байгаа. Замаа замдаа угааса болоод байгаа нөгөө Баянгол гээд гол орж байна. Баянгол гээд гол орж байгаа. Голоод байгаа нөхсөөл явна гэсэнтэй. Замд толгой эргэм олон салаа зам гарч ирсэн нь их сонирхолтой байлаа. Төрөх вэ гэж айх шаардлага бол байхгүй. Энэ бүх зам бараг бүгд нэг газар буюу Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сум орно гэд боддоо. Аймгийн төвөөс гараад бүрэн тогтох сум дээр оржсэн байна. Хэд явсан байна гүшөө? 45.7 л явсан. За 46 л юм байна да. Мөрөнгөө сангийн талаа орох хооронд хөдлийн даваа гэд даваагаар давах гэж байна. Энэ баг хөдлийн даваа их хөдлийн даваа нь тэрдэлтэй байна. Энэ залуг хамт зам асуугаад байгаа гэж хэлж. Дуу нарчлаа. Манай дарга юу гэж байна? Дарга сэрмээр байна. Газар орно үзэхгүй унтаад. Анта! Цангидлаа дэрвсэн. Хөвсгөл аймгийн Мөрөн сумаас 120 явж ирдэм байна. Машин барьсан хүний хувьд зам ер нь хэр юм шиг байна. Зам ер нь дайгүй гайгүй шүү. Зам нэг тийм аймаар бороо устаа бол нэг хоёр эвгүй газар гарлаа тий. Айгу ер нь бол гайгүй юм байна тий. Чи авч гараа болж таа. За. Замд унтаж явсан хүний хувьд юу гэж хэлмээр байна? Яг хөө нэгэд л гоё унтаж байгаа л сэрсэн чи ийм сайхан далаа дээр ирсэн байна хардаа таа нараа. Яа. Үу дахин харагдахгүй шүү дээ. Одоо энэ жил үсрэн гэж байгаа. Үнэхээр том юм а тий. Живэд алга болчихгүй л юм тий. Яа. Сангийн далай нуур нь Булнайн нурууны ар шилд орших давстай нуур. Хөвсгөл аймгийн Цагаан уул шинэ дээр бүрэн тогтох сум, Завхан аймгийн Ихүүл сумуудын хооронд байрладаг 1988 м өндөрт орших давст нуур юм. Нуурын урт нь 32 км, өргөн нь 13 км орчим. Гүн нь баруун талаараа 30 м, зүүн хэсгээрээ 12-13 м. Нуурын ус сулбтар давстай, нуурын усыг тэтгэдэг байнгын урсгалтай гол мөрөн гэж байхгүй. Амралт цугаалгаар бага насны хүүхэдтэй явж байгаа хүмүүст хойд иргэн гүйхэн огцом гүнзгий болоогүй зүгээр санагдсан. Мэдээж хар галуу байгаа юм чинь загас байгаа л гэж ойлгосон. Амда цаа ширнэ цааталт гараа гүшөө. Нуруугаа камерлаа оруулаад. Ой. Аа, камераар мэдрэлт. Амда зураг авлаа. Хараа талтараа. Аа. Ой, инээж өгөлтөө. Инээгээд өгөө. Ажилтаагаас шүтээ гаргаа инээлтээ. Гандан ор эндээс нэг хорь гэсэн. Баруун талд нь очиод нэг юу? Баруун эргээс нэг дорон хэсгийг санаатай байна. Амар салхитай байгаа болохоор үс ийм л болчих. Алхтаа дороо нэсэх гэж чадсан гоо. Манай хүн ус цасанд ороод сая бараг ариусчтэй байжээ. Яах вэ? Хей, энэ нэг юм унтахаас өөр хийх юм.
Ариусаад гараа. Нэг бузар энэ юмсан юм шиг. Ариусаг уу яач хийж ийсэ? Миний тал дутаа ариусдаг хүн байна. Ноотын салбитгаар л усан толч. Нуур ирэг дээр гэж. Are you ready for it? Сангийн далаагаас урагшаа нэг 20 км яваад Гандан нуур дээр үлдсэн байна. Гандан нуур л бол бас завхны досон цэнгэл талаас бас ирж болно. Гур эндээ ончоод эндээс зураг бүрэг авчаад маргааш нуур руу очноо. Бид хурсаа гоёлын зураг авахулснаа. Сонгуулийн сурчлагын зураг авахулсан. Аяллын 7 дахь өдөр энд ч гэсэн нар мар янзын жаргаж байна. Улаан туяа ороод нуур бүр улаан туяа орцсон баас. Тийм байхгүй шүү. Ангар нүдэ үнхээр баясгаж шүү. Зөвхөн баясгалах гэж байна байх та тий. Чиг үнэртэй. Асаа зөв. Энэ хоёр хүүхдээ нэг ад олгочихсан нь. Сангийн далайн нуурын баруун талд байдаг гандан нуурыг бас үзчихэд гэмгүй санагдсан шүү. Нутгийнхан нуурын уснаас авж хоол хүнсэндээ шууд хэрхэлдэг. Зуны аагам халуун өдөр гандан нуурын усанд ороод элсэн дээр бие шараад хөвтөд баймаар сайхан газар байлээ. Нуурын хойд дэрэг баг зэрэг шавартай. Зүүн талдаа модтой, элстэй байгалийн наран шарлагын газар мэт. Бидний дараагийн зогсоол сангийн далайн нуурын баруун урд дэргийн хатан хисаан зохионуудыг үзэхээр нутгийн дүүгээр зам заалхан зорсон байгаа. Хойд дэргэд бодвол мэлми баясгах илүү үзэсгэлэнтэй байгалийн тогтцтой санагдсан. Тэгээ бид нэг ер нь сангийн далайг бүтэн нэг тойрчлоо баг. Хаа талаас нэг авсан шүү дээ. Тий, ард талаас нь бид нар өчигдөр бол ард талаас нь ер нь баруун модгуу талаас нь. Тий, модгуу талаас нь авлаа. Өнөөдөр бол ингээд модтой талаас нь авч байна. Бид нар чи сая нөгөө нуур юу вэ? Гандан нуур. Гандан нуураар нуурнаас уулын оройгоор явсаар гоод баруун талаас нь ороод ирд юм ба шүү дээ. Юу юм. Ийшээ мишээл үнэхээр гоё юм байна. Ингээ юм огцом гүм болчихдөг. Мистик камер дроун мисгээд маш хөөе. Гайгүй. Дроун мисгээд шуул уулын бөөрлөж олуулаад аваад таа алхачих. Боё маань доошо буугаад нутгийн хоёр залуудаа бүр юу яаж байгаа доошо буугаад бүр сайхан ясааны энэ яралд батцсан байна. Харагдаж байна уу? Тэгээ дээр доор. Точлоо гэдэг юмс нилээ ургасан байна даа доор. Итнэ. Ээ итгэхээс өөр юм бохгүй шээ. Нэр гой гой точлоо байна гэсэн бид нэр одоо энд ерөөсө бүх төрлийн жимс нь цаашаа ямар ч цоохойд жимс байна. Дөрөн сангийн далайн нуурыг зорж аялах гэж байгаа бол Завхан аймгийн Ихуул сум хүртэл 793 км засмал замаар яваад сангийн далайн нуурынхаа урд ирэг хүртэл 67 км шорон замаар явж ирвэл байгалийн олон төрлийн тогтцтой хэсгийг үзэхээс гадна сэлж амархад тохиромжтой элсэрхэг эрэгтэй хэсэгч байдг нь их тог санагдсан. За бид бүхэн Хөвсгөл аймгаас гараа сангийн далай дээр байсныг та бүхэн мэдж байгаа. Сангийн далай дээрээс дөнгөн нуур гандан нуур дээр очоод тэгээ гандан нуур дээр холсон тийм ээ хоноод тэгээ гандан нуураас сангийн далайгийнхаа араас ордог нэг юм сайхан нутгийн хүмүүсээр зам заалгаад явсан. Баруун урд талд шүү дээ. Баруун урд талд надсан. Модтой хясаатай үнхээр гайхамшигтай. Үнхээр найс. Үнхээр үсэлтэй газар байна. Гоё газар байна тийм ээ. За тэр газраас бид нар яг километрээ 0-оод Завхан аймгийн Ихуул зорьсон. Тэгэхээр сангийн далайгийн баруун одоо хэсгээс Ихуул сум руу хар замаар сайхан явсаар гад ирдгийм байна. Зам нь гайхуу. Шорон замаар гэж. Шорон замаар явсан. Шорон замаар яваад энэ одоо ингээд тасмал зам дээр орж далайн идэг гэдэг юм явдаг юм байна. 170 км-аас явсан бол одоо 235 гэдэг явсан байна. 1 км яваад Ихуул ингээд шинэ зам руугаа ингээд нийлдэг юм байна. Засмал дээр гараад ирдэг юм байна. Юу нэг гол замын хувьд бол гайгүй сайхан байна. Тийм, ямар ч асуудал таагүй. Шавар шалбаа гэхдээ орой. Хатай гарсан үед болоод нэг үгүй байх шүү. Гэхдээ бидний үед хатай явж байгаа хэвчээ. Бороо ус байхгүй. Тэнгэр анга харж үзээд сайхан замаар яваад ирлээ. За тэгээд бидэнтэй хамт мэлмигийн аялуулсанд баярлалаа. Хамгийн гол нь аялаж зугаалахтаа хогоо битгий хаяарай.